За одоо ингээд монгол хэл дээр бэлгүүний зүрхэн суудрыг уншиж байна. Тараасан номны 33 дугаар хуудсыг гаргаарай. Яаж төгс нүгцэн бурхан раа. Хүмүүсийн гарт тараасан номны 33 дугаар хуудас дээр бэлгүүний зүрхэн суудрын монгол орчуулга байгаа. Бүгдээрээ хамтдаа уншаарай. Болон бодис сатва нарын хамт чулуун сугэнэ тэр цаг яж төгс нүгцэн бурхан гүнээр нэг үлцгүй химэгдэх номын зүйл тооны самадит тэгш оршвэ Мун тэр цагт бөти сатва маха сатва хутаг жанрасыг бидгий чанда хүрсэн гүнэрийн явлыг шинжлэд таун цогцыг ог мун чанраран хосон химэн үүджээ Тэндэс бурхны хүчээр насан төгдөр болсон Шарын хүгүн хутаг жанрасыг хандан ин химэн өгүлвэ Билгийн чанда хүрсэн гүнэрийн явлаар явахыг хүссэн Яцгүрийн хүгүн ба охин хэм боловч хэрхэн суралцах ёстой вэ Бөди сатва маха сатва хутаг жанрасыг Насын төгдөр болсон шарын хүгүн ин химэн өгүлвэ Шарын хүгүн яцгүрийн хүгүн ба Охин юр билгийн чанда хүрсэн гүнэрийн явдлаар явахыг хүссэн Хэм болош таун цогцыг жог мүн чанраран хосон 34 дугаар хуудас руу орж байна. Хасан хасан гэдгэн дүрс хаснын дүрсээс үр зүйл бос дүрсэн хасноос үр зүйл бос Энчлэн мэдэрхүй хуран мэдгүй хуран үйлдгүй ба Тийм мэдгүй цогцуд бүгд хасан болой Шарын хүгүн энд үгэйчэд хамаг ном Хасан бүгд бэлэг чанар үгүй Түрхүй үгүй түртүй үгүй Хэр үгүй хэрэс хахцан үгүй Бурхүй үгүй нэмхүй үгүй болой Шарын хүгүн тим учраас хасан чанар дор Дүрс үгүй сэрхүй үгүй Хурам мэдгүй үгүй Хурам үйлгүй үгүй Тим мэдгүй үгүй Нүд үгүй чих үгүй Хамар үгүй хэл үгүй Би үгүй сэтгэл үгүй Өнг үгүй дуу үгүй Үнэр үгүй амт үгүй Үрдгүй үгүй үгүй ном үгүй болой нүдний орон үгүй сэтгэлийн орон үгүй сэтгэлийн тэмэдхийн орж би үгүй болой мунхаг үгүй мунхаг барагдахгүй үгүй тул үлхүй үхүй үгүй бөгөөд үлхүй үхүй барагдана гэдгийн зүгүй болой
Түнчлэн зовлон үгүй ирэх үгүй отох үгүй мөр үгүй тул билэг билэг үгүй отох үгүй хийгээд үл олгонч үгүй болай шарыг үгүн бэдэй сатванар Энчлэн олох үгүй тул билэг чанда хүрсэн гүн үзгүй шүтэн оршид сэтгэл түлгөр үгүй бүгүл айх зүйлгүй болдог бүлгүү Инхүү тэд чанг буруугаас машид нүхчиж нирваны цэс хүрдэг юм Урван цагт илцуусан хамаг бурхан билгийн чанда хүрсэнгүү Үзгүй шүтэж үнхээр туусан хансэшгүй байд сэтгэлийг ил түгсгэн гэгэрсэн болай Тим учраас билгийн чанда хүрсний тарн Их ухааны тарн тэнсэл үгүй тарн Садца бус луга сацуу тарн Хамаг зовлонг маши дамирлуулагш тэнэн Нэгэн тхуудал бусын тууд Үнэн гэж мэдвэ зохно Инхүү билгийн чанда хүрсний тэрнэг үгүйлвэ Дадьята ум гаде гаде бара гаде бара сам гаде вадки суха Шарин хүгүн бэдэ сэтва маха сэтва нарин Эн мэджнэн бэдгэн чанда хүрсне сэтэр сурцах ёста бэдэ Тэндэс яж түгүс нүгцэн бурхан гүн бэсэлгал Самады гас босчо бэдэ сэтва маха сэтва хутэг чанрасэг Сэн химэн үгүлэд Сэн сэн яцгүрин хүгүнэн чухам тимэл байх ёсты Тирээр чухам чинни үгүсэнчлэн гүн бэлгэн чанда хүрсэн явдар явах ёсты юм Үнэг бүр түнчлэн эрэгсэдж дагам байсах болно Яж түгүс нүгцэн бурхан инхүү зэрдэг болсон насан түгдөр шарын хүгүн бэдэ сэтва маха сэтва хутаг жанрайсэг ба хамаг луга түгүлдөр тэргүтнүүд бурхны олон шэв нарын чулган дайра болон тэнгэр хүмүн төрөлтөн Асуур гэндэр зэрэг юртүнс дахни хамаг амтэн дагам байсалцаад Яж түгүс нүгсни эх билгийн чан хүрсний зүрхэн түгүс вэээ